Уулзах ёстой хүмүүс уулздаг аа гэж. Энэ л юм байна. Гомгой. Эхнэр охин хоёр маань сумын төвд байгаа. Тэднийгээ ирэхлээр Хаваржаа руугаа нүүнэ гэж хэллээ. Намайг бага байхад ээж маань өөр хүн дагаад аавд хэлэлгүй намайг дагуулад явчихсан. Ээжээсээ аавынхаа талаар асуухаар нас барчихсан гэдэг эссэн. Эцгийнхээ газар дээр очиж сэтгэлийг амраамаар юм байна даа, охин.